За, сайн байцгаана уу? Манай YouTube одоохондоо 6хан sub тай байгаа. Тэгэхгүй 100 мянган sub хүрмээр л байна би. Та нарт хэлэхэд. Гүйж шүү. Бас өнөөдөр Хэллоуины өдөр. Би яг үнэндээ аймар даруухан шүү. Миний одоо ярьж байгаа байдлыг та нар бас гадалж байгаа байх. Аймар даруухан. Би зүгээр л нэг өдрийн нэг vlog маяг юм хийх гэсээсэн цаг оройчлоо. Цаг одоо 5:30 болж байна. Оройтчихлоо. Энэ нэг 5 минут хүрэх үгүй юу, тийм бичлэг болох байх гээд би найдаж байгаа. Одоо би гэртээ, би Монгол гэрт амьдардаг. Би гэрийнхээ галыг түлэж байна. Би галаа түлчээд эргээд уулзъя. Би юм бодлоо. Би энэ галаа түлэхдээ гэсэн та нартай хамт байя гэж бодлоо. Би одоо зүдэн зэвч хэрэгтэй. Одоо энэ байна. Гал түлэж байна. Би галаа асаачихсан шүү. Удахгүй дуудаачих байх те. Одоо 100 мянга миний YouTube хаяг нэр бодож тий 6хан sub тай юм байна. Ядаж 10 мянга болгочоорой л гэж хүсье та нараас. Бизнес гүйж байна. Яагаад гэвэл намайг хүмүүс үздэггүй. Миний бичлэгүүд тэнэг гэдэг. Битгий та нар тэгээрэй гүйж байна. За, тоглосон юм аа. Энэ бол Хэллоуины бичлэг. Дүр дуурайгүй. YouTube champ ормоор байгаа би. Би бас волейбол тоглодог. Энэ миний энэ vlog хэдүүлээ Дидиш манайх Дидиштэй байхгүй. Дидишэнд одоо ямар киногоос чинь үзэх үү? За. Түр зуур баяртай. Би одоо энэ өөрийнхөө зурагтыг асаах юм. За, Дидишээр ийм нэг хэдэн кино гарч байна. Яг хуу нар аминч ингээд нусан байгаа яа. Энэ борлоош чонын бүсгүй юм намайг аваад үлдээж гурав хоёр дахь гэр зүүднээ тэд ийм л нэг хэдэн кинод гарч байна. Оо, энэ ч сайн гоё дажгүй харагдсан юм шүү. Би яагаад гэвэл одоо яагаад хийж байгааг бол би гэртээ ганцаараа байгаа. Би гэрээ цэвэрлчээд та нарт удахгүй home tour хийж үзүүлнэ за юу. Тэгэхгүй бол манай гэр арай заваан харагдаад байна. Гэрээ цэвэрлчээд гэр home tour хийе.. Гэр home tour хийхийг хүсвэл энэ бичлэгийн доор 1000 лайк болгочоорой. 1000 лайк. Тэгэх юм бол би гэр tour, home tour хийх болно. Тэгээд өнөөдрийн влог энэ хүрээд дууслаа. Баяртай.